Heh. Тэр явдлаас хойш одоо яг нэг жил болсон байна. Бидний найз хас аялгаа хоёр маань анх бие биенээ хасан сайхан байна. Бие биедээ дуусаад тэгээд насан туршдаа үргэлж хамт байхаа шийдсэн. Тэгээд хэр хүсэлтэй ч тэр хоёр маань хүсэв. Одоо тэр хоёр маань хаахцыг мэдхгүй, тийм зовлонгүй, тийм гоё байгаа. Бас түгээмэд маань тэгээд хүн ер нь сайн ч бай, муу ч бай, баян ч бай, ятуу ч бай бүгд сайхан амьдрах. Тэгээд тэр сайхан амьдрах юм бол хайрлаж, дурлаж ер нь үгүй ядаж, юм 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 гэж хэлдэг. Тэгээд ямар ч юм уу ямар ч юм найз нар нь та нарыгаа мартаагүйш. Мартаагүй. Маха үлээж хэл дээ. Энэ мартаа. Энд маань хэлмээр. Шива бука тарцгаа найр за. Тэгээ бас уянга солонгос бүгд банк их байгаа юм тийм. Яаж ч бид нар бүгд аян гой найр дээ. Юу юм. Хайр дуусан штэ. Хайр бүгд гээд багчаа. Хайч руу. Зам өнхийг хөдөлгөвөл чамайг эргэж ирүү тусгаж уул гэж бид дээ. Мэдүү чи. Би хөдөлгөвөл та өөр мохоо мэдүү. Мохоо гинэ чимхэн. Чи хад хэрэгэд үдээрс юм уу? Аа, манай гэрэлтэй. Зам тавч уу гэж. Юу вэ? Нут хин би. Энэ готомчны юм уу? Юу юм? Готомчны мосо юм нут. Юунд энэ си чи тэр? Эхлээ яв. Юма мартчихээ юу? Яри, ади хурд хурд. Айлгоо гинэ. Ямар сак нэ тах. Like I do it, when I do it, dog, I
get up. Drinks down, don't want to drop. I spill drinks out all over that. Big chick lies, ain't nothing but a song in it anyhow. Steal me, I just changed the sound to the other one I had, just swapped it out. Kept something in the background, cause you know it's a song, but you enjoy it in the background. I'ma let a mama work for me, make a pay, I wanna spend some money. I don't really like spending money, but you do what you do, and do it well. I want to show off that body, no silicone, no life bulb, no Botox, no dumb stuff. And that's bold in the day's world, when a man brought her in this world. Good nigga, mama, that good, that hot, and then make an athlete lose his breath. And then if you got ass, don't do your little punk side. You don't need a couple strokes, you falling out. We didn't go cry on a Rick scale, and a high number, you can hold a trigger, so to shake it like hell. Яач вэ? Яасан бэ хамаа? Чамтай хам байснаа санахгүй байш. Хөө хөө шиваагүй. Чи яарэ дийлсэндөө шалгаад хам шүтдээ. Аа? Чүмүү дочлоо томроод юм. Чи дошмошго таруугүй аа? Хөө тарцгаа. Үний газар даруулгатай байш. Чи яах чи? Би чинь ба. Чүмүү юунда сагаад байгаа юм? Ой хөө. Чи бүжгэлж чадахгүй мэт юу ангираа. Цогчоорч, цогчоорч. Тийм их санаа чинь багтаа дайвал нөгөө төр хүрээд ирэлтэй. Яах нь вэ? Чи арай намайг зодох ч байгаа юм шиг тест. Миний караач ээ. Хоёр үг хэлэхээр самрын идэ шиг жижигхэн тархин ингээд улайчдаг байхгүй юу? Хөөс, та нар ямар аал болох чи харнаа зөө. Чи өөр аалсаа. Чон хитснаа зав. Зүгүүр хөч. Хөөс, та нар зодолмор санагдаад байвал боксынхоо байлгаа өдөр зөө. Чи шатдим. Нэрээ марцснаас танаа эмээ чинь чамаас арай эвсэлтэй юм байлаа шүү. Дагуулад ирэхгүй юу? Хоёр хоногийн дараа уулзъя за. Шива шива. Машидо. This is my jam. Keep me partying till the AM. Y'all don't understand. Make me throw my hands in the air, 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 air. Oh, hot damn. This is my jam. Keep. Ой, Ган. Өнөөдөр явчихсан энэ хүн чинь дайчгүй хүн биш үү? Яс. Эхтэй тэр хүнтэй ч адилхан юм байна. Гүйг. Тэрнээс чинь шал өөр. Нэр тэрнтэй чинь дахиж өрөөсөө таралдаг юм шүү дээ. Тэр үед нь л танилцдаг гэж. Ихтэйч мань итгээ тоохгүй байлгүй дээ. Баян хэлий охин юм шиг байлаа. Хэрвээ тэрнтэй дахиад нэг таардаг юм болж. Чи чирн. Альтайхан үнэ үл дуулчихсан юм шүү. За та одоо болооч дээ. Харин та цаад гандаа. Марлаа гандаа. Дайчгүй жинсээ бацдээ. Альтайхан охин шүү. Чи юу гуа тарвас. Болуу. Хүн үү? Чамжаас таалаг болоо. Нэрээ дүүн жах ойрт марлаа. Тэгээ. Чи ийх юм уу? Ийх юм. Юу гэж? Гүчи? Унтыг өстэй. Би юу? Би хэзээ тэгсэлсэн. Мангараа цанаа биш. Ойрт нь гэдэгч биш дээ. Чи гэсэн үхгүй. Хүй. Шал болоо. Тэгээд юу гэж хэлэх юм? Инг. Шууд янзаа. Йоо. Йоо, марла. Йоо.
хоёул уулзаж яах вэ? Яасан? Тийм амтчмаар харагдаад байна уу? Энгүү би тэгэж юм. Энгүү юу л та? Юу гэн? Юу харин юу? Яасан? Чиний юм ч том юм уу? Аа. Юу ингэж түрүүнээс хойш юу хэлэх гээд яриад байгаа? Ярьж чадахгүй л янцхаач ачтай азраг минь. Ямар тийм юм бэ? Хөөш манаха. Марга шакат ч нөлөөгийнхэнд хин наа цуцхаа үзнэ заяа. Ака чихшиг юу юм усан буунах чинь аа. Өөсний ар ногшнуу чинь хэрэндээ баригдсан ногшнуудыг тэгвэл бичсэн альчихлаа. Гэртээ энэ чи яаж мэдсэн? Яаж хувцсыг нөөж өгсөн юм уу? Ой, чи хороолынхын чи хужаа ногоон төмбөнд усанд ордгийн заяа. Эхлээд аав нь, дараа нь ээж нь, тэгээд хүүхдүүд нь усанд ордгийн заа. Чи тэр бие агуулсан усаа яадаг гэж асахдаг гэж нь үгүй шалаа аваа. Хөш, шалаа агуулсан усаа яадаг гэж Тэрүүгээр чи бүр шавар зуурдгийн заяа. Ойлоо яваад машинаас жоохон уух юм нэмээд аваад ирэх үү? Ой л дээ. Уунга хойл ойрооч мат үгүй. Яшиаш өөрөө яваа. Уунга. Ой. Радэ яах гээд аа. Алиалагч яагаад хүндтэй даа. Яв л уунга. Яй. Зүгээр л та тиний юм ааш. За зуучлаа. Тэгэж танаа аавч хоёр, манаа аавч хоёртай. Чив тойрог сулган гэж ярьсан байл. Тэгээд угаасаа нэг оронд орох юм бий. Чи юу сүртэй юм бэ? Тэд нар л нэг оронд орд юм бааз. Би өөрийгөө мэдэн за. Ич та жарах хүн биш юм яа да. Ямар үл өртөх хүн бэ? Аа үтээ. Дахиад лав. Миний хаатрагт юм бодолцрой. Ээжийнх нь буруу байхгүй юу? Тэр юм өмнөөс нь ногоон толгой хаамаа. Нүгэл юм. Тэгж болохгүй. Авгаад ичих болдгүй юм. Ээжийнх нь амнаас олж явахгүй юу? Гүй ээж. Аач арих байгаагүй дээ. Ямар сайхан айсантай хэлээд чи мэдэн штий. Гүй ээж би юмны учир олохтойгоо болсон штий. Замаа лгүй. Аатайгаа мэдлээс болохгүй шүү. Та энийг нэг битэн ингэ давруулж байгаа ч. Болохгүй. Миний хөвтэй аатайгаа мэдлээсээ. Болохгүй шүү. Чи юу юугаа шалчихнаа тань мөхөлдөг юм бэ? Аа? Утгад. Чи ер нь хаагур юу хийгээд тоншулсад явдаг? Навшваа ууш. А би зөв асууж байна. Одоо таа. Заас чи зүгээр тавьчих чамд хамаагүй мэдгэн үү? Би тэнд дахиад хэлье. Чи муунад юу хэлтгий? Ээж дахиад гар хүрээд үзээр. Яах вэ? Чи намайг алхах нь уу? Ош. Бочи чи. Чи намайг алхах нь уу? Алах шулгатаа тулах юм бол аав нь чамаас өрчлөх шиг мэдв үү? Мөхөлдөх үү? Заас чи зайлшгүй яах гэж байна? Ош ооч. Ош нуу та. Аз уу жоосоо юу даа? Make you wait till we have a relation. Playboy, holla at me, little. Don't you know?
Хөшгаг. Эртэд яриадсан тэр охин ирчих. Аль тэр маш яра зогсож. Хөш. Тэр залуу хартаа. Аль ямар байна? Тэр малгайтай юу? Аха. Уу яхаа өхөөрхөн лээ. Яс юу гэж? Зүрээ юу гэж? Аа! Лооч тий. Чамаа мэдсэн дээ. Яг таам. Аа! Хөрхөн юм биш. Тихтэй таа. Энэ бүжгэлдэх юм бахтаа. Мэдгүй ээ, мэдгүй. Яа, үнэхээр халуухан байна. Үнэхээр гайхамшигтай. Одоо тэгвэл та бүхний өмнө хамгийн чухал бидний хүссэн бүхэн эсэм үч ирэх нэ. Энэ бол улаан тэнгэр баг нэрч нэ. Тэгвэл хитэй цэвэршгүй, хитэйч хацдаггүй. Акабу тачигнах нэ. Бүгдээр хүлэг авчаа. If your radio is experiencing any kind of difficulty, turn the volume up. Yes, turn the volume up. Yes, turn the volume up. This is exclusive. Turn the volume up. It's very necessary. On the contrary, no, you do not scare me. Yes, you drinking Bloody Mary. Well, this you better hurry before I have to bury. My attitude is bitchy cause my period is heavy. I used to drive a Chevy, put 20s on that baby. My nigga was a shit, but then that stupid nigga left me. And now I'm loving Larry, but Larry go with Terry. And Terry is so freak, but it's his baby, she will carry. The life he lives in. Баярлаа! Одоо та бүхний өмнө үнэхээр гайхамшигтай АК 47 тачигдах нэ! Хүлээн авцгаая! Spinning on the wheel, stop jockeying. I'ma let you know real nice and slow. Өнөөдөр биш мэдэх өдөр байна. Өнөөдөр үнэхээр гайхалтай. Өнөөдөр галассан өдөр байна. Одоо тэгвэл өхөд амьдралыг шин сонгох юм бэ. Бүгдээрээ хацгаа. Өхөдийн тухаа.
until today, I'm still on the run. Андарад нүгүү юу? Хөөш, чамд Аз гэдэг үг гоёд нь заа юм уу? Голиом ин. Үлдэж юм уу? Хөөш, болио яах вэ? Яас. Эргээд дуулсна заа. Болио яах вэ? Алдаж би чам. Гоё! Гоё! Чи одоо тэр хашины бахрыг юунд нь шигсээд байгаа? Чи миний хэнийг харахгүй, заахгүй. Чи миний ах чиш, нөхөр чиш, ойлсон уу? Анахан уу? Солонгоо тэднийг хоолн даа нэгэл гараал явна лээ. Намаг сэрэхгүй. Чамаг сэрэх гэд ядцсан гэсэн шүү дээ. Тэгээл би ирж байна. Юу мөхө? Ундаа уу хоосоо. Оо, дуусах. Чи надаас арай айгаад байгаа юм шүү дээ. Чи чаар нь өнөөдөр ясан гоё болчоо. Хаачихна уу? Хаачихгүй. Тэгэд? Чамд гоё арт гээл. Чамд таалагдахгүй байгаа юм уу? Эсвэл бүр тайлч юм уу? Чи бол нөхөр охин л доо.
Гэхдээ би өөр хүн таартай. Яагаад тий? Эртний нэг тулаан дээр байсан охин. Айлгуу гэдэг охин. Йоо, би бүр тарчилт дуусах нь. Тэр намайг тоохгүй би яах вэ? Би яа галзуурж өгөх вэ? Марла хоёр болчооч тий. Үчис дүүр өгөөч. Дүүр ах хүсвэн чи яах вэ? Үчи яач чад байгаа бэ? Айлгууч чамайг тоохгүй штэ. Тэр чи амар баян айл охин штэ. Тэрний тоох тоохгүй чам зүйл. Хамаатай. Хамгийн хамаатай. За яах вэ? Баян айл их охины хормоор арагчилчих. Хамраа шалтгаалтаа нэ. Хөөе. Би чамд нэг нууц хэлгүү. Ямар нууц? Би хүнд хайртай болчихсон. Тийм үү? Хин түгэмэл дүү? Бука дүү. Юу бука? Чоро бука. Тэгээ хинди. Аа, энэ дүү. Аха. Энд чи миний авсан зураг шүү дээ. Энэ чуг нь хөөх юм л дөө. Алуу. Тийм болоо л нэг л сонин байсан юм биш үү? Мэдсэн бол үн хөргөө зардаг байж л дээ чамд. Гэхдээ энэ чи тий оролцох юм биш л шүү дээ. Түгэмэл тэглэж чам сайн мэт дээ. Түгэмэл яах вэ? Хайр сэтгэлийн асуудлыг зөвхөн энд шийддэг байхгүй юу? Тэрнтэйгээ бушуу хуулцмаар зөндөө хим ярмаар. Харин хас намайг тоох болов. Би яаж мэдхий? Түүний залгаж байна. За. Кино юу? Хидэс. За за очихыг бодё. За бай. За юу гэж вэ? Ядаргаатай кино үзэх нэ. Чи шал тэнгээ. Би л ав чиний оронд байсан бол түгэмэлтэй шууд унтнаа. Яа дэйн жирэмсэн болсон гэж хэлээд суучих хэрэгтэй шв. Одоо чинь хэр варгийн тим баян байнаар олдохгүй шв. Тим эцтэй. Үе. Би юу ч түгэмэлтэй кино үзэх болоо. Хасарчул яах юм? Харин миний нэз очиод үзчихгүй юу? Болол өөртөө оруулаад ав. За за би өнөө орой тэгвэл заавал очно. Чих тимийн нэ зочод айлал энэ үсчихгүй юу? Моё чуце дрог папац дэрэрата. Би вонда суксин гэн гэр микрофон авада. Би вонда пудиш нади дуг мини дигэт. Би тит хара дурм гор гор шит гисэгэ. Би нора бит хара. Би суби яг воро. Наша дуфора будем гэрэ нэ сит гэрэ. Уди вара буче. Буду ти хоё тише. Хуморо ши. Охни дио ши. Куза сана фоно сана то нэдэр хит нэр хит. Я дуг бэн да вот ми пусти каза дуг. Чүү, одоо гоё болж шті. За ингэ л 17 оноогоос цогт орох шүү дээ. Гүч яач вэ? Хасыг л бодоод байна уу? Ийм их юм дээр гонёх хэрэггүй. Хас намайг таахгүй юм лээ. Аялгуу таартай болчихсон гэсэн.
Муу тэнгийн бас ээлж дурлан хэлчжээ. Гэхдээ тийгч л байдгийн. Өдөр болгон л нэг хүнд дурлан. Надаа үртэл хайртайгээд шүлэг энтер зохиож исэн юм чинь. Чамд уу? Тийм ээ. Хөтлөө аяраал. Нэрээ. Би чамд уншиж өгөх юм уу? Тэнгэрийн солонго 7 өнгөтэй. Тэгтэл чимэн 8 өнгөтэй. Үүлэн солонго олон өнгөтэй. Үнэн ч чимэн ганцхан өнгөтэй. Шал маанаг шүлэг байгаа биз. Маанаг юм бол яг цэжилсэн. Гү маанаг болохоор л чэжилчгүй юу? Хүш. Чи санаагаар унах хэрэггүй. За чи маргааш ихтэл аялахуу гэж ямар охин байсныг тааг мартна. Чи харин тэр үед нь л аятайхан байха бод заа юу. Нэрээ юу? Нэрээ баталгаатай шүү. За за яв. Тингийн дон. Чейн дээр. Сэлхэлч маг мөнгөтэй. Йох. Айлгүй байна уу? Хизээч болохгүй. Айлгүй ягаад ирээгүй юм бэ? Айлгүй юу? Тий. Мэ. Юу юм? Энийг л байгаад үзтээм аа. Багат! Юу болов? Ирнэ. Энэ орчин тэгээ муу юм болов? Итгэхгүй байгаа мó? Би энэ хоёр нүдээрээ харсан юм чинь. Удаа ирсэн баханд би чамайг эндээс шидчихэ шүү. Хөш. Аса. Чи тэр яар та? Тэр хэлж ин хаал та. Аа? Аль вэ? Хасна уу? Хаа нэг юм бэ? Тэр хаана? Тэр машин дээр. Яаж ярах машин харагдахгүй шүү дээ. Дунгүй би харагдсан дунтай жарахгүй бахт яах вэ? Чи хилээд гэж тий. Йоо, хүн дурлахаар сохор устдаг үүний ма тий. Халаад хаа нэг юм бэ? Тий, одоо тэр хаа да. Халил. Аа. Йоо, энэ ч тасарсан охин шүү. Йоо, тасарсан ч гэшиг. Юунд тасарсан байгаа юм? Хүнтэй адилхан хоёр нүдтэй хоёр жигтэй л охин биш. Гээ, тасархаа. Хөш, хаса. Аа. Надад бол марлаа яриа секс харагддаг аа. Гүчи. Балараад байгаа. Би нэр мата тайртай баха. Хин? Би. Хин яасан? Тэнгтэй юм марлаа. Хөөе. Оо, орцлоо штий. Оо. Чамаг тэнгцээр хөтл миний ярд гэрлүг аваад оцсоо штий. Яана. Миний хайр чишг. Чиний хайр болох ч юм уугүй ч юм уу чи яаж мэдэж байгаа юм? Нэг л хөмчилж гин. Нэр намайг тоохгүй яа. Хаашаа зөхнө. Чи юу? Хөш хасаа, чи ингэ дээш хараад хүч. Сүүл чийцэн занд үтгэ. Царай гэж нахад амар. Муу юм. Яг уулаа. Итгэ. Яасан бэ? Хоёр дахь удаа тийм үү? Тийш мүн. Өрөөнд дараад ирсэн. Хуцаа тэлээд хэлээ. Аа. Манчаар л та. Оо байж. Манчаар л та. Оо бүр цамцаа талчлаа. Аа, манчил хуцаа талж байгаа хүн хараагүй үстэй хасаа. Чи хэш марлах хуцаа сольж байгааг хараагүй цаашаа. Хараагүй. Ганц харж ил таасаа дгүй ганц хуудаа дгүй. За, ганц хараа. За. Хаш орцсон байна. Ээлтэй. Өтөш дөрөв гэж. Хаш. Муач хош. Хасаа. Хасаа.
орсон бол яах вэ? Чиний чартай тэр надад хамаагүй. Би ганцхан чамд лайртай. Хэрвээ чи намайг ирэх юм бол шин мал чинь таг самжчих юм шүү дээ. Хөөе. Та хоёр намайг өргөчөөч. Яг чи. Том хүний юм үзэл бай. Зал. Эсвэл агаташи. Агаташи. Яа чи нөөш. Аа. Нөгөө хоёр чинь үнсэлчих. Яг шиг. Яг энэ дэ сарагдаач. Үнсэлж байгаа би мэдж байгаа юм чи. Надад чинь таалагдахгүй байгаа юм да. Айло. Би чамайг хазгуурч идэв. Хош асаа! Унтчихна ээж. Цаашда. Ээж. Хөөш. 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 Намаг. Зүгээр үчи. Яс юм нөх. Юу болоод байна? Чи хулгаас болгоч орж ирсэн юм шиг ч. Алуу? Юу аа? Айлгуу! Би чамд хайртай! За. Чи тэ юу болоод байна? Чи юу болоод байгаа юм бэ? Али иш орж унт. Яаж баглаад байгаа юм? Үс цаваа юм уу зүгээр? Таяса. Айлгын надад хайртай юм бэ? Яса. Би тэрийсээ үсэлцэг болсон. Насна. Хушаа. Дуугач. Хуш. Дуугач. Хаса. Айлгуучи тэр хэнийг сонгохыг харнахаагүй. Ингээд охин маань ясан билээ. Оо цаад чинь хуцаа сольж байгаа одоо ороод ирнэ. Аль би яваад ирдэг юм? Суучи. Чи чи тэ юу мсч? Аа энд нэг мэдээллийн чанартай зүйл хэлэхэд хоёр хүүхдээ мань хийц гарсан. Ямар гоё вэ? Нэг сарын дараа гэхэд хоёр хүүхэд маань Лондонд байж ах болно. За ингээд хоёр хүүхдийн төлөө. За. Алуу орохгүй ээж биш. Юу? Ор гэж чинь би чамайг. Би орохгүй. Яхад ами чи? Юу юм бэ чи? Айлгуу, зогсчих чи. Яна давча. Чимэд таха уучлаарай. Би энэ таар баг шиг байна. За ингээд хоёр хүүхдийн сүү тавьсны ч гэдэг ч юм уу. Охины чинь явхад бас тус нэмэр болох болов уу гэдэг ч юм уу.
хэдэн цаас билэглэх гэсэн юм. Баг гэж битгий болоорой. За, чимэд таха. Баярлаа. Ястай баярлаа. Хитэ. Хасуу нь. Яг чи. Юу хүүхдээ яг нь очиж чи. Яг шин. Надаар яг. Чамаар яг үү те. Айлгаа байна. Би яаж юм чи? Яг л өндөх хэвчээ. Тавтаа хараад байгаа юм шүү. Наста ууч хэлсэн. Чи яа юм уу хийдэгдэхгүй юу? Бас. Үй наа хөөх. Үй. Үш айлгаа гол толгороо сая. Алш шүү. Бас. Тэ. Яс мохо зэрлэг хөөхтэй чинь. Харахад гайгүй дайлын хөөхтэй байх шиг бахи. Яг нь үчи. Үш тарах чи. Бид нэр хайсан үед байхгүй бид нэг юм уу та. Явсан чин дээрээ. Амьд дээр хайцсан хөдөлгөө. Иргэд дуулна гэ. Үчи. Яс мохо зэрлэг хөөхтэй чинь. Нихо. Би юм уу хөөхтөд тэгтэй хийж үзэрэд чи. За за. Айхын мэлүү үйсэ юу яасан? Ээч. Айлгоо надад хайртай гэж. Айлгоо надад хайртай гэдэ. Юу цаад байна? Цаадах чиг охин дөрлсөн юм байна. Манай энэ мангарыг тоодох хүн бас байна. Дуурсан байна. Таас нь хөл газар өгөхгүй бөөм баяр. Ястаны толгойн нэрсэн охин байна да. Таны энэ тавч хата. Йоо. Тоо яц. Аа тагсэн дээ. Зоо татвар юм уу? Бага. Тэний тэргэл донгосоод яваад гэсэн чинь айлын цонхон хоороо зохим өгнө тулгаа чангаагаа гайлаа буруулахгүй юм шиг. Үнхэж бодохгүй аугаа хүлдэ.
Яг нэг хаалган даа ич. Тэр хинга хэрвээ та хүүгээ манай ахнаас хад байх юм бол би таны гомдохгүй шүү. Чи яа та юу маань хэлэч юм? Ямар юм бэ? Я нэг ч таардаг юм. Үхээр арахгүй гэсэн шүү өөртөө. Ойлгочихно, ойлгочихно. Унтаач. Заа яа. Би хүүгээ мэдээ. Та нарын энэ төр охноо сайн манд үзээрэй те. Тохирцох шиг байна тийм үү? Ойлгохчих шиг боллоо. За за, яхуу үгүй. Баярлаа. Баярлаа. Утал нь тачаа ши. За манаха. Өнөөдөр хангалттай заа. Үнхээр гоё байсан шүү. За. За, маргааш цагтаа мэдүү. Хөөе, сонсоо. Маргааш цагтаа шүү. Бош, өрлөхгүй цацд ирлээ. Ой. Аса. Наш. Наш ра. Яса. 1 сая төгрөгийн бооцоо та хац тулъя гэсэн. 1 хин сая штэ. Тим хүмүүг авахгүй яах гээд. 1 сая төгрөг байхгүй гинэ. Ой, арахгүй арахгүй. Тим мөнгө хараачгүй байх. Аз чинь байгаа бидрийг ялах юм бол аваарай л та. Ой. Хасаа. Баянтан. Чамд бооцоох мөнгө байхгүй сте. Гойлгоч юм. Байхгүй сте. Яасо? Би чамаас авах ба? Яалгамаар. Хаано? Хит дэр. Ха? Хасаа. Тэгвэл ийм болцлоо. Чим гойлгоч юм сте. Ха? Ийм болцлоо. Чи миний готлиг юмс. Чи дарамжилж болдог гэж эндүрэл юм уу? Аа. Наад бол чи бүр айчлаа ш. Чамасоо? Надаас бишээ. Түгэ амлээс. Өө тийм үү? Амсгач энэ давхцаад зөөс нүргөө байгаас тэ чам. Хөө түгэ амлээ. Тахир дөө тай. Тахирцэн үү те? Чи хань гэр. Сайн төвөргөө харин өгөөрөө заяа. Харин чи юу штэ? Миний хутлыг үсэх юм бол би таны хамтлагийнхад 1 сая төгрөг өгөх юм дөө. Чи ингэж хар да. Хамтлагийнхан чи биш юу? Аа? Аа. Би танартай хамт явна. За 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 за. Би өөрөө хамтлагийн гишүүнийг аваа авчиж болно өстэй. Болохгүй мө. Иймэрхүү юмд гомдчихгүй байгаа өстэй. Түгэмтэй. Түгэмтэй хаш. Хай муу навшаа. Навш. Чи юугаад бачуурад байгаа бэ хасаа? Би зүгээр л хамтлагийнхаа гишүүнийг авлаа штт. Тийм биз дээ. Аа. Баяртай хасгаа. Ахан чамаг ойлгож байна. Аялгауд дурсныг чинь ч гэсэн ойлгож байна. Аялгау маань сайхан охин. Хин ч харсан дурвлах. Тэгээ бас чамд хайртай. Гэтэ чи нэг юм ойлго. Та хоёрт ямар ч ирээд байхгүй. Аялгаугийн гэр бүлийнхэн чамаа хүлээн зөвшөөрнө гэж бодож байна. Гүшт. Тэд нар чинь байж тээ. Бид нарыг дорд гаралтай хүмүүс гэж үздэг байхгүй юу? Тийм учраас бид нар хизээч тэдний зэндаа түүхгүй. Тэрэн чинь зэндаа дээр дөр ямар хамаатай юм бэ? Бүх юм хоорондоо хамааралтай.
хүүг амьд өнөдөр чамайг яаж харж ирсэнд би харсан. Юу ч болж мэднэ. За з. Тэр нь битгий санаа зов. Хайр үү те. Чи хайр хайр л их юм аа. Чи над хайраасаа болоо сохчод байгаагаа мэдчихэв үү? Аа. Чи хамгийн илүү гайм олж харахгүй байна. Амьдрал төр хайр сэтгэлээс чинь илүү тооцдох юм хитрхи олон байдаг юм. За ганг. Хоёулаа дахиж энэ сэдвэр дахиж ярилцахгүй шүү. Айгүй тэрэлдэх юм шиг би явлаа. Of a rebel, I see the car moving left, and I gotta go right. I'm always in some trouble. For me, life ain't fun unless you're in a good fight. So the more you get to me, the more I try to get you to leave. Oh, my mind, I made an excuse, pushing you away. Олсон ч яадэ. Энэ муу тэнэг кичиг ялж байлаа тамаагүй заяа. Баяа аль угаатсан ба цацсан кичиг. Чи яа тэнэгч юм бэ? Яаж тэнэгцэн яадэ? Ха!
try to hide it, but I can't escape it. Oh, baby, please forgive me. When I think of you, my thoughts are so X-rated. Oh. Beyond the three, and it's quarter past eight. Би тэмцэн дүрмийг жоох өөчгий. Багийн сүүлчийн шийдвэрлэг халт тула. Эхний. When I get up, first thing I touch is my MP3 phone. Throw on my sneakers, wrap my people. Now I'm ready to rock. Don't need no breakfast, mom. I got no time. I'm gonna be late, cause there's a party on at 3. And it's quarter past 8. We'll be right back.
Сүртүнүү та нар. Ээ, энэ хинч эргэлзэхгүй. Та нар чадсан, та нар үнэхээр гайхамшигтай байлаа. Ингээ бооцооны 2 сая төгрөнгө авчгаа. Улаан дэнгэр үнэхээр гайхамшигтай. Баяр хүргэе. Гүцэ. Яс. Ош. Асхаа. Бооцоогоо мартааг үзлээ. Бид нэр арай өөр юмар бооцоо тавьсан шиг санагдаадах юм. Мартчихаа юу бүжигчин гоо. Түгэн лээ. Чи мөнгө авлаа штий. Болоо юм шүү. Бид нэр өөр юмар бооцоо тавьсан. Тийм биз дээ. Гүм үү? Чи зайлдаа ганга. Чи юм хоцд. Ийм сүт юм уу чи? Үс юм уу юу? Би хэлсэн дээ өрнөө цаа. За, үсгэл болжтэй. Ял цэвэрлэгч явлаа. Түгэмлээ. Яах гээд байна? Зүгээр мөнгөний л авчаа штий. Чи одоо яах гэсэн бөө? Илүү штий. Ой. Чи үс юм үсгүй юм уу? Чи хэлсэн дээр чадахгүй байна. Түгэмлээ, чи ингэж болохгүй шүү дээ. Чи яасан байж болно? Чи үүний дарамжилж болохгүй заа. Энэ зүгээр хоёр ирхэн хоорондоо тавьсан бооцоо мэдв үү? Чамд юусэн хамаахгүй. Харж байгаарай. Чи тэгэж ч манай амтлын гишүүн юм чи. Энүүгээр утлаа өмсүүлж болно шүү дээ. Гүй чи нэг л амдуураад ашиг авах юм. Би чиний төлөө биш, багийнхаа төлөө бүжгэсэн заа юу? Одоо би чамд огтхон ч хамаахгүй заа. Чи над хүгийн царай чинь дахиж хармааргүй байна. Муу шалбаг нөхөлөө. Энэ мөнгөөр зөндөөх шалны алчуур аваарай за. Маш, чи бол жинхэнэ хүгийн новш мэдээ. Ачна. Тэгвэл мөрөг өдр амбараас авдаар чижиг хартагаа олохгүй юу? Баггүй наа. Наас тэгүүр жогоо. Яагаад би баггүй? Яагаад таагүй? Борчуудын амдрал бороороо гэж мэдгүй чи. Холооч аа хонгоолгүй. Баяа ажи охиж хамаа захгүй гэж бодлоо. Их хэлсэн дээ чүлж. Монголгоцтой ой. Хөөй. Ингээ чөч. Монголголд аав ой. Аа гоч дараад ирэхээр чи ухаан орно. Эцэгчэн чамд үгэлж дээ мэдв үү? Балаараа дэлдэ аа Монголголд бэлтгэлээс очрлоо. Сайн бодно ана. Хач хада чамаа явуулахгүй шүү заяо. Битий солиороод агараа. Юу гэнэ? Битий солиороод бай. Хана найз нар энэс долоон дор юм ярьдаг үсттэй. Гудамжны хэр ханхлуусан хідэн цаваа юмнуудаа нийлээд битий нэр дургуутагаа дичи заяо. Зас ээж би бэлтгэлтэй. Юу яасан юм чи бэлтгэл? Хичээд яхи юм дүү. Хүний ач тус мэдхгүй. Хамаг залуунаас үрчийг мэдчихэв үү чи? Ялаа хүртэл өөрийнхөө өндийг хайлж хамгаалдгийн. Сүйд нь ач тус нэхвэсэн бол яг ч намайг төрүүлсэн. Миний аа байсан бол та намайг ингэ чадахгүй байсан да. Ши хэдэн жилийн өмнө өхд алд орсон балиар архич хар аавыгаа яас их ярдгийг ингэж яхад янхан болоод яах юм чи? Та өөригөө хэлээч.
тань шиг залуу ирчүү сонирхдаг ээжтэй байгаасаа би иччихин заа юу? Юу гинэ чи? Хош, зогсчих чи. Хуй, яа та гинэ? Бача хой. Хуй. Аль юу хаалга онгодгоо та хуй. Аль юу хаалга онгодгоо чи? Айгу. Ээж чамтай. Ээж ахаа хоёр шиг ярил та эн чин. Ямар тэнийг юм бэ? Матгүй чи ингээ чи наана ганцаар байгаарэ мэдээ. Тэнийг хаах. Танаавч нь юу гэдэг вэ? Манай авч үжигч юм байсан. Дарсан. Тэгэд аавыг манаас орсноос хойш ээж намайг гэрт ганцаараа гинүүлдэгээ цааш л явчихдаг байсан. Тэгэл өөрөө өөртөө үлгэр уншаасан да. Одоо хөгжимтөө явъя л да. Харин хөгжингөө өөр жоохон эмоц жоохон тийм байна. Би бол насыг хөгжинд явуулсан юм аа. Маймалгаас. Би юу л даахгүй. Эрэгтэй үе юм чи. Хөөе. Аа. Чи надад суух уу? Суух уу? Аа. Би юу? Тийм. Тэг ойлоо тав хүүхдээ болоо түү. Тава? Тийм, тав. Арай бага юм шүү. Ой. 8 байвал зүгээр шүү. Чи бодлоо та. Жил дараалал тэрсэн тэрсэг 8 хүүхдүүд. Аавагээ шагалдаад ороод ирвэл тэврээд авсан тэр багт. Эхнээс нь ахнаа.
үнсээр хөөрхөн мэдтэй. Цэцэг болохгүй тийм энэ төр яах юм. Аялуу аялуу гэж тэр авч хэлчих байсан мга. Ямар юм биш. Уухан. Танга. Манай шинэ ахлагч талс юм. Ямар ахлагч? Яав? Марлаа. Чи одоо юу гацсан юм бэ? Уу! Хүш! Яасан? Би нэр бэлгэлтэй юм ба шүү дээ. Нөгөө чи бэлгэл хийхэд телевизээр хамаа хүлээж байгаа шүү. Тэгээ би яах нь? Марлаа мөнөө бидний уурал та. Зүгээр л та. Шинхэн дээрээ салцах чадахгүй хэцүү л байгаа юм. Хүш би өөрөө яваад аяа өдөртөх үү. Тэгэнгээ алсаач гэсэн болоод. За батны чинь эстүүдээр ингэ шар шуу шиг байж л байгаа юм. Та цойл яв. За тэг. Та хоёр хялцсан шүү мөдөө. Хурдлаарай. Явъя. Үгүй би тийш ч явахгүй. Над руу марлаа муу хараад хилцээд өгд юм аа. За тэгээ яах вэ? Явъя л да. За, хари хоёлоо явъя за. Хөөе. Нэр манааны зураач гэж байгаа хоёлоо тэрний урлан дээр очитгүү. За. За тэгээ л да. Хөөе би тэр танихгүй л юм ч юу юм. Тэгээ л тий. За. Санаа зовд шүү. Уучлаарай хараад тхүү. За. За за. Юм шүү. Яа л та. Эртэл нь үлээ. Ойлгосон уу? Хөш. Түгэмлээ. Нэг л муу сонд татаадах юм. Чигт хуцаад юм дүү. Асуугаа боо. Айн уу мунчлаа. Айлгуу дүр чих дээр орчих юм шигтэй. Хөш. Ирж байгаа юм шүү. Ha, sen şimdi çantaya çıkma. Uyuyor.
Сайн охин байдгүй юу? Манай ах уус байдгүй. Зайц. Муу юм очиогүй хата. Харин тийм ээ. Би бүр арга бараа суучина. Чи хүү амтнаас асууж сургалв уу? Мэдхгүй, мэдхгүй зөндөө газар хайсан өглөөнөөс. Бүгдээрээ цагдаад мэдгэдэй. Би одоо гарлаа. За, бүгдээрээ хайцгаая. Хоёлоо явъя. Гадуургаас чай цагдаад хэлье. Үлгэ хаана гэж хайх юм? Юу хаанаас гэж хаах юм гэж Улаанбаатараас л хүү амтнаас асуу илдэв. Нэг ингэтлэн зодоод тэд нар ч ястай араатнууд юм да. Тэр аялгуугаас л болж байгаа шьд. Юуг нэгтлээ араа? Үнэн л үсттэй. Тэр гад охин байгааг бол хас үдэд энд байх байсан шьд. Найзаа гэж оддог гэсэн бол энд бас байх байсан мэт дээ. Хөгийн гад охин. Уулын саяны тэр Акагийн байран дээр мухас хөлийг байсан бэл. Цусаа нүрийн гайж үтсэн. Маач байсан гултээ. Үчи хорол. Үчи хорол юм уу харахлууд мөхөгий. Шалбааг нэг хөлөг. Үгэмлээ. Тинчээч юм бас хүмүүс амьдрдэг шүү дээ. Тинчээч гэж хүн байдаг шүү дээ. Банда нийгмийн шаа шахруунд шалбааг нэг хөлөгнөд л амьддаг хөхгүй. Тэгвэл би шалбааг нэг хөлөгөөр таарч гинүү те. Би бас тийшээс чинь гарал тавь шүү. Нааш нь юу юу? Юу? Чи хэцэг чи? Чи хайш явах чи? Би чамайг дагуулж явчих. Хүн болох юм. Харин би чамайг дагаад араатан болж байгаа юм шүү. Чэт. Арай чи тэгэд буцаад шалбагт очих гэж байна. Яа тийм би шалбагт очих чинь? Тийм үү те? За. Түгэвэл найзгаа уушлаа. За. Оо чи яаж явах чам? Оо азарга. Чи тэгний шалбагт нэг хөлөг битүү? Муу арчаагүй байна. Түгэмжи, оларсан. Бид нэ цаалт тадаа хагаад байна. Таа гэрээ гадаа бүүн цагтаа. Нуцта. Танар. Танар юу гэсэн үүлэх татаа. Би гадаараа цацсан. Танар юу гэсэн байгааг шүү. Заая. Юу тийм зүг багта. Олоо байх юм бол бүлэг хэрэгэд бүр амир хөндөлдөг гэсэн шүү дээ. Би ч ингэж өнгөрлөө л дээ. Нарсан дээр наар тэрхэн тодорхой болж байгаа юм байл л даа. Тэрнийс юм би. Тэрхэс чиг би таавчих. Түгэн хэл. Чи одоо хүртэл юу ч ойлгохгүй юм уу? Чи надад юу ойлгуулах гэдэг? Би тэр хасаа илгоо хэрэг цог байна гэж дотроо тэгж шалж ийснээс нэг бол би. Нэг бол тэр хасаа өгчтэй мэдв. Таса. Манай хас тэгээ танаахыг сүйтэлчих юм. Та нар элчин хоорондоо яриа тэр хүүхдүүдтэй суулгаж явахгүй яасан юм? Тэгсэн бол миний хүүхэд та нарын хүүхдүүдийн дундуур орохгүй байсан юм. Нууса хуурсан уу та? Тийм үгүй юм шивтэ чи хэлээч. Харин тийм ээ. Уулын залуу хүмүүс хордо очираа алдаг доо. Үгүй ч одоо хүчээр салгах гэдэг хачаа одоо тэдний зүрдэг нь зөв л юм. Бид нар чи ямар залуу явж үзээх вэ ш. Учиртай ухаантай л хандмаар ба ш. Сонсуу та нар. Миний ихний үгийг сонсуу та нар.
Тэгээ ч би хүүхдээ би мөнгөөр хотддаг ирэх хүн биш мэдв үү? Маа, энэ мөнгө ав. Энэ мөнгөөс чи би 5,000 төгрөгөөр би арих болсон мэдв үү? Та нар ийм үг мэдв үү? Барийн цүүл болж өгсөс батрагны толгой болж өгдөг үгийг та нар мэдв үү? Чи мэдв үү? Та нар мэдв үү? Маа, энэ мөнгө авсан та нар. Тэгэж манай гэрээс бүгдээрээ зайл! Бичгээ миний гэрийг дорнцоодоо та нар! Чао устаа, ээ, чао устаа! За чи бүгдээ түүгээрээ мүү гахай минь ээ! Зайл гэжээ мэж уу! Яалаа гэж бодож уу? Яалаа гэж хинээ? Хинээс болж гэж? Айлгой чамаас бүх юм болж байгаа шүү дээ. Чи одоо түрүүлж шүүх гэж байгаа юм бай. Хэн буруутаг чи шүүх юм? Их ч үхлүүд байгаа шүү дээ. Амаад дараа. За хүүхдүүдээ, магнитол гэдэг дусал хэрэгтэй болчлоо. Манай эмнэлгийн нөөц дуусчих, яаралтай хэрэгтэй байна. Одоо яах вэ? Манай их чимч тэр туслыг олоод өгч баха. За мэдүү тэгвэл хурдлаарай. Йой хасаа. За. Хасаа. Чи вэ чи? За, алан манаха. За би байж. За. Йой, утал. Чи вэ чи? Алан манала. Йой. Гүй би байж яа. За. Юу ос юм бэ? Чи се хаан нэси? Айлгууд хоёр болсон дээр тээ. Ингэж өгсөн дурлал юу ч үл айлээ. Үгүй тийм биз дээ. Гантулах насаараа эрэндэг зэрэндэг болчвол бид нар тэрний царийг яаж харах юм бэ? Мэндээ битээ сэтгэлээр байна. Яг ийм үед л хамт байж төвшиг болж байгаа хүн л жинхэнэ хань бид юм шттэ. Би л ач хамаа хийж орохгүй. Алихгүй гар л та. Өөрөөс нь бүх юм болсон болохоор л туслал ирэх гээл сайн болох гол яваад гэж байгаа сте. Чи юу яриад байгаа юм бэ? Тэнд миний нээз үхгээд хэвчих шттэ. Айлгуунд ямар буруутай гэж? Айлгуу чиний хувьд буруутай хүн байх. Яг чинь буруутай юм дэхүү. Чи арчаагүй хөгийн болохоор. За яах вэ? Би хөгийн арчаагүй амиа бодсон охин байг. Харин чи өөрөө хин. Гүрлээ задуулж ах чи хаанаас юм? Надтай анх танилцдаг орой. Ганг намайг юу гэж ярьж байгаа ч би сонссон. Тэгэхэд миний сэтгэлийг тэгж хөндчихөд намайг хэр удаан бодсон юм? Чи тэр өөртөг айлхын залууг найз охны болооч та чи хэнийг бодсон юм? Харин гүрэл иштэй те. Чиний нэрийг бусынхаа дунд бүтэн байгаасаа гисэндэ. Чиний араас чамайг авчрах гэж явж байгаа хүн зодолсон заа юу? Би чамайг үгүй ятчих. Чамшиг юм арчаагүй залууд хайртай болсон да би өөрийгөө ч үгүй ятчихин заа юу. Яаж чадах юм бэ? Хөөш хасаа. Аа!
Чи тэний оронд намайг алчихгүй яасан юм? Бачи. Эмфрис ярьж байна. Бана. Аха. За. Ясна чи. Хүрүүл ухаарсан байна. За явь. Явья. Явь. Түгэж явь. Хас. Хасэрч юм. Энэ бидрийг яаж олсон юм бөлөө? Ха? Өсгөх үлийн даваанд ирэх гэж. Өөрөө хүрэх гэж байна. Түгэвэ! Чи намайг алчихгүй яасан бэ? Ха? Сэт халаад өгдөө гэж ямаг. Хэрвээ чи намайг алчихгүй бол чи намайг алстаа. Ха? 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 Чи яаж өгөө? Асаачи! Асаачи хуан цэстэ! Тэг алсан хүн өөрөө өөх ёстой үст. Хасаа, тэр үхээгүй штэ. Үхсэн, үхсэн. Үгүй. Чи юу яриад байгаа юм бэ? Чи юу хийж байгаа юм бэ, хасаа? Үгүй. Эмснэр яаж чадахгүй штэ. Үгүй. Үгүй. Ган бидрийг тариад явуулж ирсэн чи ухаан орсон байсан гэсэн штэ. Үгүй. Битгий намайг тань суулгаад байлаа. Үгүй. Түр зуур муудаа зүгээр болсон штэ хасаа. Чи битгий худлаа яриад байл та. Үнэн штэ чи яаж таам бэ? Чааг асуугаад байсан штэ хасаа. Хасаа. Чи дүнлэг халааг үзтээ. Та хоёр зүгээр л зодтолсон те. Чи надад хариулахгүй мө? Хасаа хариулаач те. Чи хасаа надад хариулаач те. Хасаа хасаа хүчтэй надад амьд явах ямар ч утга алга. Чи минь юу ч хийсэн хин ч вэ? Би чамдаа хайртай. Надад энэ хорвоо дээр намайг чин зүрхнээс арилдаг хоёр хол хүн байдаг. Нэг нь миний аав, нэг нь чи. Миний аав намайг аль их орхиод явчихсан. Гэтэл одоо чи намайг орхих гээд байгаа мó хасаа. Би тэ орхиоч тэ. Айлгой юм дэ. Хайрт. Чи яагаад эднийг ойлгохгүй байна? Хэрвээ би шоронд орвол чи минь зам чамлах болно шүү дээ. Чи минь нас залуух. Надаас илүү сайхан залуучууд чамаг хайрлах болно. Тэгээ чи тэндийг насан туршдаа сайхан жаргах болно.
тэгээд хүүхэд төрүүлнэ. Чи юу яриад байгаа мэ? Одоо чи намайг март. Хас гэдэг хүнийг ч март. Хас гэдэг нэрийг ч март. Чи над чиг шарангийн хатасаар одоо яах юм бэ? Одоо бүх юм дууссан хайр. Чи юу чийсэн? Би чамтай л хамт байна. Өөр яриа байхгүй. Чамтай л хамт байна. Бидний сүүлч нар нар ийм гой гэрэлддэг байсан гэж үү? Амьдралыг би ийм сайхан гэж яагаад мэддгүй байсан бол доо. Утаан чүртэл сайхан юм аа. Хоёулаа хормын дээр ямар бүзг үзэглэх байсан бол? Мэдгүй. Мэдээч стэп. Хормын даашинцтай. Үсээ заатаа тавьчихсан. Эстэй бич байвал мар зарагдах байх таа. Хоёулаа байс үзэглэх байсан байлгүй дээ. Үдээн хайна. Хөй, чи надтай суух уу? Тэ өөдө тавхт болох уу? Арай баа юм шүү. Ай. Нэмэ үзүүр шүү. Аа өгөө шагналаа дараад ирвэл тэмрээд авах тэр бай. Амдэрлийн олон уучраал дундас. Бодлийн олон хар хуй замаас. Сэтгэлийн олон баяр гүнгийн дотроос. Зүрхийн олон зогсоол болоноос. Хайж явсан энэл хар намай. Хан хүрмэс рүүд үлэгчий бүртэй болгсон. Ирж зүхэн энэл хар намай.
Зорж найдах энэ л харна.